We become so natural, free and open. Та тэгж амьсгалын дасгал техник бясалгал хийх гэх мэтэр маш гүн гүнзгий амарсан үедээ та цаанаасаа л маш хөнгөн өөдрөг эрх чөлөөтэй болж идэг. And the mind takes that complete shift, you know. It Тэгээд doesn't таны mind сэтгэл чинь тэр чигээрээ уул өнцөөрөө өөрчлөгддөг. if there is one or two negative things here and there. It rejoices in that 80% of happiness that life. Мэдээж таны сэтгэлд амьдралд энд тэнд ганц нэг саад бэрхшээл зовлон тохиолдно. Гэхдээ л таны сэтгэл өөдрөгөөр тэр 80% аз жаргалд төвлөрсөн байдаг. Амьдралын бидэнд тэр өгж байгаа хайрлж байгаа тэр аз жаргал баяр баясгалтай тэр зүйлд та илүүтэй төвлөрдөг. And it literally changes the vibration around us. Тэгээд энэ бүхэн бас таны эргэн тойрондох тэр энерги долгислыг бүрэн дүүрэн өөрчилж идэг. In our body, in our Таны surrounding, биед болон with the эргэн people who тойронд we байгаа meet, таны уулзж учирж байгаа хүмүүс so much harmony comes then. хүмүүстэй одоо тэр та илүү их өөртөөгөө болон хүрээлэн байгаа орчин уулзаж учиртайгаа хүмүүстэйгээ илүү их зохицол нийцэлтэй болж тэдгээрийн хэлбэлзэл энерги долгион нь өөрчлөгдөж байгаа. Naturally, without any effort. Энэ ямар It's not that хичээл you have to go and зүтгэлгүйгээр sit цаанаасаа somewhere and аяндаа years болж together you идэг. have to do some practices. Та ингээл хаа нэгэн газар очивол хэдэн жилээр тэр дадлага бясалгалыг хийгээд байх юм биш. Nothing like that. Ийм зүйл биш So ээ. simple. Энэ маш энгийн, So easy. маш хялбархан. Just you have to take a look at it. Зүгээр л та энэ рүү хараад энд анхаарлаа хандуулад энийг ойлго. That's all. Ингээл болоо. The whole art of living in the moment. Яг энэ цаг мөчид, энэ хорон мөчид амьдрах тэр урлагтайгаар энэ хорон мөчид амьдрах. Present moment. Одоо цагт урлагтайгаар And see, амьдрах. whenever you are in love, whenever you are Та хайранд in байх joy, үедээ, баяр happiness, хөөрт байх You are in үедээ, the аз present жаргалтай moment. байх үедээ та одоо цагт байж идэг. haven't you? Тийм биш үү? The mind is totally in the present moment. Сэтгэл чинь бүрэн дүүрэн одоо цагт ирсэн байдаг. And that is meditation. Тэр чинь л бясалгал. In some level, to some degree, everybody is meditating, Зарим төвшөнд ямар нэг хэлбэрээр хүн болгон but one is not knowing that it is бясалгаж байдаг. Тэгвэл тэр бясалгаж байгаагаа хүн мэддэггүй. happening to one. Гэхдээ яг тэр зүйл цаанаас ингэ болж идэг, тэр бясалгал нь болж идэг. But doing it on a regular basis at will, to be able to create. Гэхдээ бясалгал гэдэг яаж хийж гинүү гэхээр бид нар одоо өөрийнхөө хүслээр яг тэр хүссэн үедээ тэр аз жаргалтай тэр төвшөндөө байхын тулд тэгж ухамсартайгаар This хийх feeling хэрэгтэй. of, beautiful, wonderful, great. Гайхалтай, вау, үнэхээр At will. агуу юм аа, гайхалтай Please юм аа call the гэдэг тэр techniques. төвшөнд ухамсартайгаар өөрийнхөө хүслээр очих тэр дадал You хэвшлийг can do that. Many өөртөө techniques суулгах are хэрэгтэй. there. Үүний тулд маш олон Choose any техник technique. бясалгал байгаа. Because in sex you come to the present moment totally. At that moment there is nothing else. You are so much, your body, mind and breath are all together. Та секс хийж байх үедээ таны бие, амьсгал, сэтгэл бүх зүйл чинь яг одоо цагтаар бүрэн дүүрэн ирээд та бусад бүх зүйлийг анзаархаа борьсон байдаг. Та 100% тэрэнд автсан байдаг. Yoga is happening. Йог болж идэг яг тэр үед чинь. But in meditation it Гэвч is бясалгал 10 times or 100 times more joy. 100 дахин тэр сексээс илүүтэй тийм баяр хөөр аз жаргал байж идэг. After the difference between the bliss or joy of meditation and sex is Бясалгалаас мэдрэх бясалгалын дараах тэр аз жаргал баяр хөөр тэр таашаал сексийн дараах тэр таашаал хоёрын зөрөө after sex one feels completely юу worn вэ out. Feels гэхлээр like бясалгалын дараа тэр хүн маш их аз жаргал тайвшрал баяр хөөргийг мэдэрдэг болвол сексийн дараа тэр хүн бүрэн дүүрэн ядарч туйлдсан тийм төлөвтэй байдаг. a wreck. After meditation, one Бясалгалын completely дараа gets хүн energized, бүрэн much дүүрэн more ирч blissful, хүчийг аваад long маш их аз lasting. жаргалтайгаар байж тэр төлөвөө удаан хугацаанд хадгалдаг. So they are, though they have something in common, they have Тэгэхээр тэр секс бясалгал хоёрд нэг зарим нэг тийм тодорхой нийтлэг зүйл Falls байгаа ч apart гэсэндээ in маш another way. өөр зүйл яг өөр төвшөндөө болов. so in one side it doesn't Нэг really талдаа- bring you Нэг fulfillment. талдаа болохоор үнэхэрийн танд тийм таашаалыг өгөөд
тийм мэдрэмж төрүүлээд байгаа. but has some similarity. Тийм нийтлэг зүйл байгаа. Otherwise, why there is so much sex? Sex Тэгдэггүй байсан бол тийм нэг таашаал баяр жаргалыг өгдөггүй байсан бол хүн яах гэж сексийг хийх юм? is creation, procreation. The whole creation is in sex. Энэ бүхэл оршихуй нөхөн төлжих энэ амьдрал цаашаа үргэлжлэх гэдэг чинь бүгдээрээ секс дээр оршин тогтнож байгаа гэдэг энэ амьдрал. Right from a flower, from pollination Энэ to нөгөө цэцэгний тоос хүртэлээс tadpoles, to ахуулаад dogs, to cats, нохоо to муур all animals, to энэ бүх human амьтан beings, the хүн entire creation. энэ бүх оршихуй амьтай бүхэн чинь They all go in cycles. ингэж л цаашаа амьдрал үргэлжилж байгаа шүү дээ. But human body, nervous system, Гэвч хүний has бие энэ мэдрэлийн an систем added ability хүнд илүү нэмэлт тийм нэг чадвар байдаг. to experience pure love. Тэр нь юу вэ гэхээр тэр дээд цэвэр ариун хайрыг мэдрэх тэр чадвар. To rise higher, to know something better. Тэр илүү тэр дээд зүйлд өсч хөгжих тэр илүү тэр дээдийн зүйлийг мэдрэх тийм чадвар Something байдаг. long lasting. Тэр удаан хугацааны зүйлийг олж авах тийм You see what чадвар I'm байна. saying? Ойлгомжтой юу? It's a natural phenomenon that happens, you know. Ийм зүйл болдго нь ийм зүйл байдаг нь угаасаа л байгалийн нэг үзэгдэл салшгүй нэг хэсэг. Celibacy is not something that one practices. Тэр нөгөө хурцлыг твчин гойн амьдралыг одоо гойн тэр хэв маягаар амьдрна гэдэг чинь ямар нэг тийм хүч чармаалтар хичээж зүтгээд олцдог зүйл It биш. is a happening. Энэ зүйл аяндаа танд өөрөө бий болдог. It simply happens to you Зүгээр л жирийн маш энгийнээр танд аяндаа л та өөрөө тийм болчдөг. when such a bliss, such a vibration, such joy and love is arising in you all the time. You don't feel any. Ягаад гэвэл таны дотоодоос цаг үргэлжид тэр маш их хангалуун тэр баяр хөөр аз жаргал таашаал таны дотоодоос цаг үргэлж төрөөд байгаа учраас Need of anything та else. өөр нэг зүйлээс тэдгэрийг хайх ямар ч хэрэггүй болчихж байгаа учраас тэр. So I'm not saying something is good, something is Тэгэхээр bad, би this энэ нь should be, зөв this тэр should нь not буруу be. энэ нь байх хэрэгтэй тэр Again, нь байх хэрэггүй гэж everything in хэлээгүй. life has place and Амьдралд байгаа time. бүх зүйл өөрийн гэсэн зорилготой, цаг хугацаатай. Your discretion you use. Таны л сонголт. But what I'm saying is the Би feverishness юу about хэлээд байна anything. вэ гэхээр альва зүйлийн тул араас тэгж хөөцөлдсөн тэр улаарлыг чинь тухай яриад байна. Craving for Тэр anything альва зүйлийг тэр шунсан тэр улаарлыг чинь does хэлээд not байна. allow you to be in Тэр- touch with yourself. Тэр улаарл шунал чинь таныг өөрийнхөө тэр амин сүнс оршихуд хүрэхэд чинь саад болж идэг. See? Ойлгож байна уу? I think we have covered all the subjects. Anything else? Guru. Бид нар бүх сэдвээ ярьчлаа тий. За одоо гүрүү. Huh? How to overcome the Тэр шунлыг яаж хэрхэн давж гарах вэ гин. being aware of Их мэд өөрийгөө анзаар. this. Huh? First of all, be aware there is a craving. Яг тэнд би шунж гинэ гэдгээ өөрийгөө эхлээд мэдж анзаарах нь байна. First step. Эхний алхам. And then, За тэгээд because your whole system is a total, complete system. Body, mind, таны бие, сэтгэл, breath, intellect, амьсгал, оюун ухаан, ой memory, ухаан, all эго is involved. энэ бүхэн чинь яг цогц нэгдмэл систем. So you have to work on different levels. Учраас нэг цогц систем учраас та яг тэр төвшин болгонд нь ажиллах хэрэгтэй. Some breathing techniques will help. Мэдээж Your танд амьсгалын дасгал food тус habits болно. Хоолны зөв дадал тус help to болно. overcome your cravings. Шунлаа дарахад ч And тустай. listening to music, Хөгжим enjoying сонс, nature, Байгальд байгалийн Having more- тэр сайхан үзэсгэлэн гоог мэдэр more relaxation, all this will илүү help. их амарч тайвшир гүн гүнзгий амар. I've seen many people come over their addictions to different things, alcohol, Олон хүмүүс өөрсдийнхөө донтолтыг ингэж нөгөө давж гардаг тийм ээ. Архины Drugs. донтолт байна, хар тамхи маань, сурулах it has байдал taken them гэх a мэтчлэн. long way. Эдгээрийгээ давж туулахдаа тэд нар маш их хугацааг зарцуулсан байдаг. Many addictions have Олон been cured төрлийн by энэ doing these донтолтууд simple programs. Huh? энэ бүх тэр техник, тэр амьсгалын дасгал, бясалгал эдгээрээр дамжуулж тэр хүмүүс тэр донтолтуудаа давж туулдаг.
About Guru. За гүрүүгийн тухай. Now this has been the most controversial thing in the world for a few decades now. За энэ гүрүүгийн тухай энэ сэдв гүрүүгийн тухай ойлголт бол одоо хэдэн 10 жилд үргэлжилсэн энэ дэлхий дээр хамгийн их маргаан дагуулсан нэг сэдв байгаа. Guru is just like a window. See? Гүрүү бол ерөөсөө л нэг цонх шиг. One is not a guru, one who claims to be a guru. Гүрүү биш хүн өөрийгөө одоо гүрүү гэж хэлж болно. But if you gain something out of it, if your life gets transformed somewhere, then you accept, oh, so and so is my teacher. Та жишээ нь гүрүүгөө байх үедээ гүрүүг хайх юм эсвэл гүрүү биш хүн өөрийгөө гүрүү гэж хэлнэ гэж юм. Тэгэхээр таны амьдралд ямар нэг зүйл хувьсаж өөрчлөгдсөн юм уу өсч хөгжсөн бол энэ миний гүрүү байжээ гэж та өөрөө аяндаа хэлдэг. Guru simply means Guru one who removes the ignorance. Хамгийн энгийнээр юу вэ гэхээр гүрүү бол таны тэр мунхаг ухааралгүй байдлыг чинь үгүй хийж яадаг. Brings more joy into life, more alertness, more илүү сонор сэрэмжийг таны амьдралд бий болгож идэг. Guru is not one who holds any authority on you. Ямар нэг тийм таныг захирч цагддаг, танд тушаал өгж идэг тийм эрх мэдэлтэн биш. Guru is not one, a true guru I am talking. Би багш бол би жинхэнэ гүрүүгийн талаар ярьж байгаа шүү энд. Is not one жинхэнэ гүрүү бол who dictate terms to you. Okay, you should do чи яг it. энийг хий чи тэрийг хийж болохгүй. He tries to have a control on you. Гэж таныг хянж цагдаж таныг тушаадаг тийм хүн биш. Биш тийм хүн биш. Guru is one who keeps you бол in touch with yourself. таныг өөрийнхөө амин сүнстэй өөрөөтэй хоршгуутай үргэлж холбоотой байлгадаг тэр хүн. Who reminds you to live in the present moment. Таныг одоо цагт энэ хорон мөчөд амьдрахыг танд үргэлжид Who сануулж takes away байдаг. the guilt, sorrow, Таны харамсал, agitation, гашуу, түгшүүр, айдас all these тэр away from you. бүхний Just чинь pulls it таныг out of you. танаас арилгадаг тэрл хүн. Allows you to Тэгээд be танд yourself. өөрөөрөө байх, өөртөөгөө хамт өөрийнхөө оршихуйд байх тэр боломжийг танд олгодог тэр хүн. That's the true Тэр бол sense, meaning of a guru, гүрүү гэдэг тэр ойлголтын жинхэнэ утга нь ердөө энэ юм. of a master. Багш гэдэг. Master is one who lives those values, not Багш буюу гүрүү гэдэг бол энэ бүх чанараараа өөрөө амьдрахч нэгэн байдаг. just reading textbooks or Зүгээр not тэр нэг just бичсэн saying one зүйлийг thing on the уншаал stage in front of people. тайзан дээр олон хүмүүсийн өмнө нэг сургаал номлол айлдаал тэгсэр нэ өөрийнх нь жинхэнэ үйлдэл нь болохоор өөр юм илэрхийлэл өөр үйл хийгээл үг үйлдэн зүрэл тэр бол One гүрүү in биш whose ээ. life this has blossomed, this love, this compassion has Тэр энэ хайр, become инрэл, a нэгүсэл reality. гээд байгаа энэ бүх тэр сайн сайхан зүйл чинь тэр хүний амьдралд биелээ олсон байдаг. Living reality. Тэр яг боддороо амьдараа тэр бүхнийг өөрөөрөө илэрхийлж идэг. Тэр хүн бол гүрүү. Then around him, around that Түүний vibration, эргэн тойронд түүнээс sort of silence dawns. гүрүүгийн эргэн тойронд түүний оршихуй түүнээс цацарч байгаа тэр элч долгооны нөлөөгөөр анир чимээгүй бий болж идэг. Анир чимээгүй. Transformation happens. Өөрчлөлт хувьсал явагдаж Then байдаг. a student says, oh, this is my teacher. Тэгээд тэр болгон дээр нь анзаарч мэдээд багш шав Him I learned энэ бол миний гүрүү, энэ бол миний being багш. silent. Би энэ багшаасаа анир чимээгүйг сурсан гэж хэлдэг. And silence or saintlyhood or enlightenment does not come by somebody's authority. Тэгээд тэр анир чимээгүй гэдэг зүйл бол хэн нэгний тэр заавар тушаалаар тэгж хүчээр ирчигдэг зүйл биш. Not somebody tell you, okay, Хэн from нэгэн today танд you are маргааш enlightened. No. хэн нэгэн танд ингээл ирэл өнөөдөр чи гэгээр нь одоо гэгээр гэд хэлдэггүй. Үгүй тийм биш. It's such a personal experience. God is a Энэ бол маш хувийн тэр зөвхөн тэр хүнд амин хувьд нь яг мэдрэгддэг тийм л мэдрэмж. very personal experience. Бурхан гэдэг бол яг тийм та зөвхөн чин зүрхэндээ хувьяасаа л мэдэрч чадах тийм мэдрэмж байдаг. See, like pain is a very personal Жишээ нь experience. таны өвдөлт би чинь өвдөж байна гэж бодё. Тэр чинь тэгвэл яг л
таны зөвхөн таних л байдаг үстэй тэр өвдөлт. Таны яг хувийн Suppose you have a pain in your leg. Can you prove it to anybody? Бодъё. Тэгвэл та тэр хөлнийхөө өвдөлтийг хэн нэгэнд яг ингэж өвчин гэж баталж чадах юм бэ? Can you show your pain to anybody? Тэр өвдөлтөө хэн нэгэнд та харуулж чадах уу? It's impossible. Боломжгүй үстэй. Even a doctor who is treating on you cannot know Үүндээ the таныг эмчилж байгаа эмч ч гэсэндээ яг таны тэр өвдөлт ямар байгааг in you, мэдэхгүй. right? Зөв үү? So it's so personal. Маш тийм хувийн яг амин тийм чанартай байхгүй юу? Your joy is such a personal Яг таны experience. тэр баяр хөөр чинь яг тэр амин та зөвхөн өөртөө л мэдэрдэг тийм мэдрэмж үстэй. Same way, Яг the үүнтэй opening of адилгаар infinite consciousness, the basic substratum of creation. Тэгэхээр энэ оршихуйн үндэс суур үндэс болсон тэр зах хязгааргүй тэнгэрлэгт тэр зах хязгааргүй нээгдэн гэдэг нь Which you may call God or та бурхан anything, ч is your гэдэг very бай. nature. Тэр чинь болвол яг л тийм таны хувийн тэр таны мөн чанар байдаг. And living that within us. Right? It Бидний opens up дотоодод more, байдаг тэр зүйл. more and as we get rid of the stresses and we start living in the present moment more and more. Тэгээ бид тэндээ хүрэх үедээ бид стресс тэр бохимдол тэр сэтгэлийн альва сөрөг зүйлсээс салж одоо цагтаа илүүтэй амьдрах болдог. Одоо цагтаа илүүтэйгээр And амьдрах. that is surrender. Surrender is not an act. Remember, Бууж өгөх нөгөө даатгах юм. Тэг даатгах гэдэг болвол үйлдэл биш. there are many of us we are trying to surrender. Бид нар тэгж буурж өгж даатгах гэж хичээгээд байдаг. No, you cannot try to surrender. Та даатгах гэж Then оролдоггүй. We wonder, how do I surrender? Би яаж даатгах вэ? Би яаж бууж өгөх үү гэдэг. And this struggle becomes another doership, this block. Тэгэхээр яг тэр бууж өгөх гээд даатгах гэдэг тэр хичээл зүтгэл чинь өөр нэг үйлдэгчийг бий болгочод байгаа. Тэгээд тэр нь танд This is from being in surrender. тэгээд яг тэр үйлдэгчийг бий болгочод тэр чинь яг тэр өргөх тэр даатгах бууж өгөх гэдэг тэр зүйлд чинь саад учруулад байдаг. Just know that surrender is your nature. Бууж өгөх даатгах гэдэг нь ердөө таны мөн чанар ахгүй юу? Like a child, you don't have to teach a child to love Жишээ нь his та хүүхдэд яаж love its mother or father. заадаг Do you үстэй. have to? Ээжигээ ингэж харил, аавыгаа Or тэгж харил anybody. гэж заах уу? You don't have to teach a Та child, you should love this toy. Чи хог ингэж хайрл гэж хүүхдэд бид заадаггүй үстэй. Заах ямар ч шаардлага You should байдаггүй. love candy or cotton Чихийг candy or ice хайрл тэр cream. заримгийг ингэж хайрл тэр хөөсөн чихрийг ингэж хайрл гэж бид тэг заадаггүй. It's in their nature, children love ice cream. Хүүхдүүд тэр заримгийг хайрлан тэрэнд дуртай байна, тэрэнд татагдана гэдэг чинь угаасаа л тэр хүүхдийн мөн чанарнд The нь moment байгаа. you bring ice cream, their eyes go Ингээл big and Заримыг авчрах мөчөд тэр хүүхд яадаг Their үлээ mouths нүдэн том open. болоод амаа ангаагаал they come running. гүүгээл тэр зарим You руу see ирдэг үстэй тэгдэг үү? Isn't it? Тийм биш үү? That is in their nature. Ягаад гэвэл тэр чин тэр хүүхдийн мөн чанарт цаанаасаа байгаа юм. The same way Яг surrender is in үүнтэй our very адилаар nature. тэр бууж өгөх даатгах гэдэг чинь таны мөн чанар, танд байгаа чадвар. Love is in our very nature. Love Хайр is бас not бидний just мөн an чанар. act. Хайр бас зүгээр л нэг үйлдэл биш. It is what we are made up of. Хайр гэдэг зүйлээр чинь бид өөрсдөө хийгдсэн. What do you say? Та юу гэмээр вэ? That's what it seems to me. Бол ингэж л бодож байна. So we have touched on all points or not? За бид нар бүх сэдвээр Anything left ярьсан. out? We have covered all. Surrender, love, Бууж өгөх, хайр, sex, секс, гүрүү бүхэл сэдвийн талаар Everybody speak ярьсан up. байна Go тийм. ahead. How can one find his guru? Хэн нэгэн өөрийн гүрүүгээ хэрхэн олох Where вэ? does one find Хаанаас the олох guru? вэ гүрүүгээ? You be open and keep learning. Та аливаад нээлттэй байгаад тасралтгүй суралцсаар байхад And when your learning becomes complete, тэгээд it таны сурах тэр үйл явц бүрэн гүйцэхэд та сурч гүйцэхэд So боловсрч obvious. гүйцэхэд тэр нь маш илэрхий болдог. there is no other way. Like, you cannot say, Өөр арга зам гэж бол байхгүй. how do I know whether I like something or not? Та жишээ нь ямар нэг зүйлд би үнэхээр дуртай юу, дургүй юу гэдгээ та яаж мэдэх вэ?
You have to taste it in Та order тэрийг to like it, амталж right? иж яг би энд дуртай байна, энэ надад таалагдж байна гэдгээ амталж иж мэддэг. Тийм үү? If you want to try a pastry, you try the pastry, and if you like it, you eat it, otherwise you throw it. Right? За сайн нэг эдгний нэрэлсэн та тэрийг жишээ нь амсч үзээд надад таалагдж байна, би энэ дуртай байна гэж хэлж чадна. Та амсч үзээд дургүй байх юм бол тэрийг жишээ шидчихэж болно, тийм үү? So in the same way, За яг when үүнтэй you are адилаар on the path, та don't энэ worry зам about the guru мөрдөр first. байгаа First үедээ эхлээд гүрүүд юусаа битээ санаа зов. look about your own life, your own Зүгээр л өөрийнхөө амьдралыг шинж, өөрийнхөө амьдралыг хар, self. Have trust in you. өөртөө итэг, өөрийнхөө мөн чанарыг хар, дотгошоогоо өнгий. And then when that unfolds, suddenly you find there's a lot of gratitude in you towards somebody. Тэгээд тэр зүйл чинь яг ингээ болоо та дотгошоогоо өнгийгөө тэр өөрийгөө таньж мэдхэд таны дотоодод ямар нэгэн зүйл болдог. Та маш их талархлыг мэдэрдэг. Танаас талархал ингэж цацарч дэлбэлдэг. Accept them as a master. Тэгээд тэр хайр тэр талархал чинь ямар нэг зүйл рүү таныг чиглүүлдэг. Тэрийгээ та өөрийн багшаа гэж хүлээн зөвшөөрдөг. Whatever. Гүрүү It's гэж just хүлээн an зөвшөөрдөг. excuse for you to be grateful. That's all. Тэр гүрүү буюу багш гэдэг нь юу вэ гэхээр ерөөсөө таны тэр маш их ундарсан талархлыг чинь шалтгаан нь болж өгч өгдөг. How do we develop trust? Бид нар тэр итгэлийг хэрхэн хөгжүүлж илүү их бат итгэлтэй болох вэ? First understand the nature of doubt. Эхлээд эргэлзээ гэж юу вэ? Эргэлзээний мөн чанар нь юу вэ гэдгийг ярилцъя. Тэрийг эхлээд мэддэж авъя. What do you doubt? Та юунд эргэлздэг вэ? Do you doubt positive qualities or negative qualities? Та сөрөг зүйлд эргэлздэг үү? Сайн эерэг зүйлд эргэлздэг үү? Эерэг чанарт. And you will see that your doubt is always about something that is good. За та ингэ бодоод үзэх юм бол та үргэлжид альва сайн зүйлд эргэлздэгэ гэдгээ та олж хар. You never doubt Та when you are unhappy. аз жаргалгүй байгаадаа эргэлздэггүй. You never doubt somebody being angry at you. Хин нэгэн танд үнэхээр ууралж байгаа гэдэгт та эргэлздэггүй. You never doubt your depression. Та өөрөө сэтгэл Do you ever гутрал doubt, хязгаарч am I really эргэлздэггүй. depressed? Би нэрээс сэтгэл онцгой багтаа гэж та эргэлздэггүй. But when you are happy, you doubt, Тэгсэн am I really хэрнээ happy? та аз жаргалтай байх үедээ ядгүй. Би нэрээ аз жаргалтай байна уу гэж эргэлздэг. I don't know, I'm not sure. Би Am I ерөөсөө really happy? ихтэй биш байна. Би үнэхээр мэдхгүй байна. Би яг үнэхээр аз жаргалтай байгаа болов гэж та эргэлздэг. You doubt in the goodness of people, Та but хүмүүсийн сайн сайхан чанарт тэдний сайн сайханд not in the эргэлздэг. badness of people. Тэгсэн хэрнээ муу сөрөг зүйлд Not in their stress, эргэлздэггүй. not in their Стрессэнд anger, not in somebody's эргэлздэггүй. insult. If someone praises you, someone tells you, эргэлздэггүй. Тэгсэн хэрнээ хин нэгний магтаал тийм үү? I love you Хин very нэгэн much. танд би чамд хайртай гэж хэлэх юм бол really? нэрээ юу үнэн үү гэж та You really эргэлздэг. love me? Чи надад үнэхээр хайртай Someone мó says, гэж I'm very эргэлздэг. mad at you. Би чамд үнэхээр уур хурж ийн, үнэхээр чамд дургу хурж ийн You гэх юм don't бол ask them, та are you really mad at чи me? надад үнэхээр уурж байгаа мó гэж та эргэлздэг үү? Do you see that? Ойлгож байна уу? In doubt, Эргэлзээнд there are three types of doubt. One гурван is төрлийн эргэлзээ self-doubt, байгаа. Нэг нь another is өөртөө doubt in эргэлзэх, people нөгөөх нь around you, хүмүүст and doubt эргэлзэх. in the infinite Гуравт law, нь тэр тэнгэрлэг хайранд the эргэлзэх. existence of Оршихуйд something more than what we эргэлзэх. know. Бидний God. мэддгээс чанагш тэрл оршихуйд эргэлздэг. Or God, or laws Бурхан of гинүү, nature, хайр гинүү. Юу ч гэж дуудсан бай тэр нэг агуу дээд зүйлд эргэлздэг. If you don't check it, Хэрвээ it will та- grow and it will cause such a self-doubt, Хэрвээ та яг энэ тэр эргэлзээгээ яг ингэ шалгаж өөрийгөө ингэ таньж мэдэхгүй юм and then it бол becomes a disease. энэ чинь яг танд нөгөө өөрөө өөртөө эргэлзэх тийм бүр өвчин болж ирдэг. Many people, they lock the door and several times they push the door and they forget. And Жишээ нь нөгөө ийм хүмүүс байдаг штэ хаалгаа төгжсөн хэрнээ төгжсөн эсэгтээ эргэлзээ дахин хаалгаа ирж татаж шалгаж үздэг хүмүүс байдаг. they're doubtful whether they have done it or Яг not. төгжсөн эсэгтээ эргэлзээд байдаг өөрөө өөртөө What do they эргэлздэг. call it? There is Яг some энийг юу гэж psychological хэлдэг вэ? term Нэг for it. сэтгэл зүйн нэг тийм хиллэг нэршил байдаг. Параноя гэдэг тий They өөртөө start doubting themselves. өөртөө эргэлзэн They eat food and they яг doubt, am I хоол really, have I эзэн really эсэгтээ taken my эргэлзэн food? би яг хоол идлүү яалаа гэж эргэлзэн. You know?
So it comes to that extent that it Тэгэхээр тэр becomes эргэлзээ гэдэг чинь бүр яг ийм туйлдаа хүртэл ирдэг байхan та өөрөө өөрийнхөө хийсэн үйлдэл хүртэл эргэлзэхээр тийм хэмжээнд хүртэл хүрдэг. self-destructive. Энд чинь бүр өөрийгөө тийм сүрүүлэх хэмжээнд хүрж байгаа юм. What I would suggest you is Би keep танд that юу гэж зөвлөх вэ гэхээр doubt in its эргэлзсэн place. хэвээрээ бай. Гэхдээ тэр эргэлзээ чинь байх ёстой газараа байх хэмжээндээ байх ёстой.